4.11 дугаар хороо нийслэлийн шилдэг хороогоор өнгөрсөн онд шалгарсан байна. Энэ тухай та бүхэнд мэдээлэл өгөхөөр тус хорооны засаг дарга бат зэрэглийг бид студид тавьрлаа. Ингээд өдрийн мэдрэг гэдэг. За та бүхэн бас өдрийн мэдрэг хүрээ. Мөн төлөөц үзэж байгаа үзэгчдээс энэ өдрийн мэдрэг хүрээ. За Сүхбат дүүргийн 14 хороо бол 2014 оны эрүүл аюулгүй байдлын индексийг хэрхэн хэрэгжүүлэх вэ гэсэн одоо уралдаанд шалгарч нийслэлийн одоо шилдэг 20 хорооны нэгээр шалгарсандад баяртай байна. За манай хороо бол өнгөрсөн одоо 14 он 13 онд бол нэлээ одоо ажлуудыг хийж гүйцэтгэжлээ. Мөн одоо хотоо бас хэрхэн яаж цэвэрхэн байлгах вэ тийм ээ? Хорооныхоо одоо иргэдийг эрүүл аюулгүй орчинд яаж амьдрах вэ гэдэг энэ асуудал дээр бол нэлээ одоо анхаарч ажилласан. За үүнээс одоо дурдвал бид нэр хорооныхоо иргэдийг бас альбом үйл ажиллагаа татан оролцуулах, тэднийг өөрсдөр нь одоо орчны цэвэрлүүлэх тийм ээ хамтраад ер нь дарга гэж ширээний ард суух биш, ер нь иргэдийн хад голд орж тэднийг өрөөлж манлаж ийм ажиллах ажлуудыг нэлээ одоо төлхөө хийсэн үрдүнд бид нар энэ юмсан хамжилтыг бас одоо хорооныхоо иргэдтэйгээ нийлж энэ амжилтыг гаргасан юм аа. Тэгээд цаашдаа бид нар бас хорооныхоо иргэдийнхээ одоо асуудлыг бас нэлээ одоо эн тавьж тэр хүмүүсийг бас нийгмийн сайн сайхны төлөө эрүүл байхын төлөө тийм ээ хүн болгон өөрийнхөө сэтгэл зүрхийг зөрүүлж чаддаг тийм одоо хүмүүнлэг иргэнлэг одоо иргэдэг бий болохын тулд бид нараас ажиллаж байна. Сургуулийн одоо өмнөх насны хүүхдүүд рүү чиглэсэн ажлуудыг хийж байна. Мөн одоо хорооны одоо эцэгчүүдийн одоо зөвлөлийн сургуулийн эцэгчүүдийн зөвлөлтөд хамтарч ажиллах гэдэг олон асуудлыг бас хийж байгаагаараа бид нараас онцлог гэж харж байна. За манай хороо бол 14 онд яг ямар үзүүлэлтүүдээр шилдэг гэдгийг харуулж чадсан юм бэ гэвэл хох хайдын тухай үед менежментиг илүү төлхөө бас хэрэгжүүлж чадсан. За энэ дээр бол бид нар бол байгуулга аж ахуй нэгжүүд иргэд мөн одоо тухайн одоо үйл ажиллагааг хариуцж ажилладаг төрийн байгууллагууд, төрийн бас байгууллагууд ийм олон одоо байгууллагатай хамтарч уулзах зохион байгуулж энээс гарах арга зам нь юу юм бэ тийм ээ? Яагаад тог хаягдл ингэж үүсэт байгаа гэдэг асуудлуудыг бид нар бас хамтар шийдснээр бас илүү үр дүнд хүрсэн юм а. Тэгэхээр ер нь альбан ажлыг хийхдээ бол хамт олны хүч тийм ээ? Баг болж ажиллах чадвар, тэнд ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэл одоо нэг байх юм бол ямар нэг ажлыг бол хийж давж бас үр дүн гаргаж болдыймаа гэдэг асуудлыг бид нараас харуулж чадсандаа бас баяртай байгаа. Хөлт бас хог хаягдлын төвшин багасгахад яг ямархуу менежментиг одоо нэвтрүүлж чадсан бол яаж хоггүй болж шилдэг энэ хороогоор шалгарсан бэ? За хог хоол бас хогны цэгүүдийг устгах тал дээр бид нар бол албан мэдгэл өгөх тийм ээ яг одоо тэр газар дээр нь очиж эко ажилтныг ажилуулах байнгын эргүүлгийг одоо хийлгэх тийм ээ иргэдэд нь бол одоо ийм хог хайснараа та нарын эрүүл мэндэд ийм одоо үр дүнтэй үр хөвчөнд тоглох тоглоомын тал тоглох чинь хүртэл эрүүл одоо орчин бүрдүүлж ажиллахгүй бол таны үр хөвчөнд өвдөх тийм ээ өвчин эргүүлэх ийм одоо янз бүрийн олон асуудал байдаг юм а гэдэг өрхийн битэйг бас хамтарч ажиллаж байгаа ер нь манай хамт олон бол ажлыг бол зөвхөн хорон засаг дараа хорооны одоо тэнд ажиллаж байгаа албан хаагчид хийнэгдэх ойлголттой байдаггүй тэнд одоо ямар одоо субъектэд хурц ажиллах боломж байна уу тэр болгонтой хамтарч ажилладаг тийм учраас бас энийг бас иргэд бас зөвөр ойлгож хог хаягдлыг бас гадуур хайж болохгүй юм байна тийм ээ тэгвэл миний хүүхд өвдөх юм байна бид нар бас бохор орчинд амьдрах юм бол бид нарт ч гэсэн эрсдэл бий болох юм байна гэдэг цагдаагийнхаа байгууллагатайгаа өрхийн эмнэлэгтэйгээ дүүргийн цэцэргийн тамгийн газартайгаа мөн одоо хог хаягдлын одоо менежментиг ачиж хогны цэгдэр буулгах одоо Сүхбаатар дэвшил гэдэг компанитай тийм ээ ингээ олон талаас нь бид нар хамтарч ажиллаж чадсан учраас энэ хогны менежментиг бид нар бол сайн хэрэгжүүлсэн гэж хөвдө бодож байгаа. Энэ хөрсний бохирдлын нөлөөлөд байгаа нингийн бохирдл юунаас гарч байна гэхээр гэр хорооллын удаал тогтсон байдаг 0 чорлонгоос гарч байна гэдэг л та. Энэ тал дээр танах шин одоо шийдлийг хэрэгжүүлж чадсан уу? За хөрсний бохирдл гэдэг ярих юм бол энэ 100 айл бол өөр их олон жил одоо сууршмал бүстө оршин амьдрсан тийм ээ. Нэлээ олон жилдээс эрэгдэх асуудал. Тэгэхэд бид нар бол энэ дөр бол хөрсний бохирдлыг өнөөдөр 2 жилийн дотор арилгах гэж үнэхээр хэлж амжихгүй. Ямар байдлаар амжих вэ гэвэл иргэд рүүгээ маш сайн анхаарал хандуулж байна. Иргэдийг ийм одоо эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэхэд угаацаа хэрхэн яаж асах вэ тий? Хөрсний бохирдлаас сэргийлэх тал дээр одоо яг хавар одоо цоны үйлрэлд бол энэ идэвхжил нэвэгтэй байдаг. Энд бид нар бол бас тодорхой байгууллага төрийн бас болон хамтраад бас нөө хөрсний бохирдлыг ариутгахын системүүдийг бас нэлээ ажиллуулж байгаа. Тийм учраас одоо 2013-14 онд манай хорооны өрхийн эмнэлэгт бол хөрсний бохирдлын одоо энэ дотрийн тийм ээ
суулгац одоо хүчин гэж их маш их хад энэ бол харьцангуй баг гарсан юм үр дүн гарч байгаа. Тэгэхээр цаашдаа бол хүснээ бохирдлыг хавар намрын уйлралд бол идэвхчлийнхэн бүснээс өмнө одоо тэрийг ариутгах ажлыг бол маш сайн хийх хэрэгтэй. Дээрээсээ айл өрхүүдийг бол бохирын цоонохтой болгох тал дээр бас нэлээ анхаарч ажиллах хэрэгтэй байна. А мөн одоо цаашдаа бас энэ шинжлэх ухааны бодлогыг хэрэгжүүлж байгаа гэр хорооллыг дахин төлөвлөлтөд холбогдлолтос юм ажлуудыг бол маш эрчимтэй хийх юм бол энэ асуудлаас гарах боломжтой. Хорооны зүгээс бол айл өрхөд бол албан тоот хөргүүлэх, албан мэдээлэл хөргүүлэх тий хамтарч ажиллах, бохирын цоонгийг одоо яаж ух вэ, ямар боломж байна тийм ээ. Өөртөө одоо нөхцөл бололцоо амьдралын одоо нөхцөлгүй хүмүүс байх юм бол тодорхой бусад байгууллагатай хамтарч тэр цоонгийг ухаж өгөх тийм ажлуудыг бас хийж ажиллахаар одоо бас 13, 14 онд бас тийм ажилласан байна. Ногоон байгууламжийг өнөхөр нэмэгдүүлж чадсан байна. За 100 айл орчим ч бас дандаа барилгын материалын одоо төв цэгүүд их байдаг. Ихэвчлэн бол нэлээд одоо та бүхэн бас харж байгаа бах тийм ээ. Тэгээ энэ тал дээр бол бид нар бол өөрсдийнхөө чадлынхаа хэмжээгээр бас ногоон байгууламжийг байгуулах аж ахуйн нэгжтэйгээр нийслэлийн 63 дугаар нийслэлийн дэгүүрлийн тэргүүлэгчийн 61 63 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангуулах ажил дээр бас байгууллагатай хамтарч ажиллаж байгаа. Тэр гэрээгээ бол жилд нэг удаа дүгндэг тийм ээ. Шаардлагатай гэвэл бид нар учир газар дээр нууц шалгаад энэ тогтолд нь хийгдэг байгаа газар тогтолд хийх ногоон байгууламжийг нэмэгдүүлэх тэрэнд нь одоо төсөл санхүү зарцуулах тийм одоо ажлуудын шаардлага тавиад улирал юм уу сараараа бидэрт бас ирж тайлгнж ийм юм одоо ногоон байгууламжтай хийсэн. Ирэх онд одоо бид нар ийм одоо ажлуудыг хийхээр төлөвлөсөн байна. Төлөвлөгөө бүр гаргаж ингэж манайтай хамтарч ажиллахаараа бас энэ ажил бас нэлээд хэцтэй явж байгаа. Байгуул болгом бол үүдэн дээрээ цууны улирал тийм ээ 5 сараас эхлээд 10 сар хүртэл бол одоо өн өнгийн цэцгүүдийг тавих тийм ээ хүмүүсийн сэтгэл санааг одоо өөдрөг байлгах тэнд бол нэлээд олон асуудал бас тэр ногоон байгууламж нэмсээр бол хүний сэтгэл зүйн өвдөгч маса өөрө тийм жижигхэн өмнөөс эхлээд одоо сэргэлдэх гэсэн. Гэр хорооллын нөгөө 0-оос гарч байгаа бохирдлыг зайлуулах тэр шугам хоолойг тавих хэрэгтэй байна гэдээ тасаа хэлж байгаа л да. Ингээд хэр боломж ах шүү. Хүрэн мөнгө нь хаанаас гарахаар юм шүү. За яг хувь хүний амьдрал өнөөдөр Монголд бол ямар байгаа гэдэг хүн болгон мэдж байгаа тийм ээ. Төр засагч гэсэн эдийн засгийн одоо асуудал бас хүндхэн байна. Тэгээ аль болохоор би хорооны хэрэгдтэй бол хэлдэг. Бусдыг дандаа төрөөс гэж хайх биш тийм ээ. Өөрсдийн нөхцөл боломжтой юу байна уу? Тэр өөрөө байгаа юмараа хүн өөрөө хийж чадах юмаа хийгээд бүр болохгүй байгаа зүйлийг л бид нар лөө хандаа төрлөө хандаж хэлгээ. Тийм учраас бол төр засаг бол одоо манай орол дахин төлөвлөлтийн дулдуур хороол хангаа отгнууд бий болоод гарчлаа. Айлд бол одоо нэлээд орлон орж байна. Ерөнхийдөө бол 2020 он гэж яхад энэ 11 дахь хороолын одоо тэр бохирын одоо асуудал бол бүрэн шидэх боломжтой байхаа гэж би харж байгаа юм. За баярлалаа эрхэм үзэгчдээ бид студидтэй зочныг уурсан. Өнөөдөр манай студид Сүхбаатар дүүргийн 11-р хорооны засаг дарга Батчааргал урагдж хэрхэн шилдэг хороо болсон тухай бас туршлагаас хаваалцлаа. Танд амжилт хүсье. За баярлалаа та бүхэнд бас ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа.